Энэ уртлын байшин шатлаа. За. Амар том дэлбэрэлт боллоо. Сая нэлээд хүчтэй байгаа. Сүүлийн дэлбэрэлт бол нэлээд том дэлбэрэлт боллоо. Шууд энэ төгжтэй байсан цонхнуудын төгжөө мултраад ингээд зад төлөх чинь. За энэ глобалын хашаанд байсан маш одоо гал командын энэ Сааны тааврын хажуу тал руу дэлбэрэлтээс үсэрсэн одоо дэлбэрсэн тэр голомт нь бол арай намцсан юм шиг байна. Одоо хөрх юм тэр манай энэ гал сунагч тонцоогийнх ирсэн яг тэр доор нь л ингээл тэр хэмлэгийнхэн марч байна. Одоо энэ ч бас аюултай юм болж байна да. Одоо аим гамшиг гэдэг чи одоо энэ шүү дээ. Одоо гэнти аюул.